А эсгэлтэй юм уу? Доош уух, доош уух, доош уух, доош уух. Маш их. За за алц алцсан. Би алцсан. Алцлаа, алцлаа. Тэнд крипер биш үү? Йога идчих, идчих. Идэх үү? Өөр хэв чим харагдахгүй. Зус чи хэд байна? Гадаа доор ийм байдаг л тийм. За хоёлаа явчихлаа. Явь. Тэс над стринг алгаа. Чамп ном юм байхгүй юу? Байхгүй шүү дээ. За. Түл би явах. Хоёлаа адилхан зургатай л. За дэш гарай. Зомби дөрч. Чиний нэр чинь цагаан юм биш, цагаанаар харагддаг юм биш. Өөртөө тэгэж харагдаж байгаа юм. Чиний нэр цагаан. Тош нэм таг байна хараа. Би дэш дэш уул руу гарчсан. Гарчлаа, гарчлаа. Бүгдээ харуул чамаа гарна. Бишээ доогуулах гэсэн юм. Үзэлч. Доош хараад яваа. Юу харагдахгүй. Хойд сэлэм хийчихв. Хийцэн дээр. Хийчихв. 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 Хийчих юм чинь чадлаа. Хийчих, хийчих. Тэг яс би тэгээ багччээ. За, мэн надтай. Хоёр сэлэм хийх юм уу? Оо, гүйлэн юм. Чи юу ийсэн? Тэг бидний хүн залуу чинь. Аа, за. Мэ, аа. Надруус ийсэн. Хоёр хийчихсэн. Йой. А тэвл үйл хай хай. Үйтс. Би чинь тоолж байгаа юм зү? Тоглоог. Яц тэр ороог. Хүмүүс айхгүй бахт хоёлаа газар даагаар хай. Яа, нэг орох. Хийж чи бүгдийг наах. Ой, чи зөхөөлөх цаа за ингээм. Хоёр блокос. Хоёр блок дээрээс унав. Дамеж авсан. Мэдж юм дий гэсэн. Алан шүү. Би ч юм зүгээр сануулж штэ. За би жоо настер оруулах. Яах вэ хэрэггүй хэрэггүй шиг. Сайн хачаа хаалгаар дагараа. Яа, морь ч юм уу яд. Бүр ч юм уу таарч. Одоо ч тэр таарч явах. Одоо ингээд доош хараа явчихлаа. Нэм таг таарч. Шилгэрчлээ. Чи доош хараа яваад байна. Тэгсэн чи дээрээс гараад ирэл. Харж ийн харж. Миний хөвгөл гүйтсэн одоо яах вэ? Миний хөвгөл гүйтсэн. Хөвгөл. Намаг аа. Ой, надад руу хүн залгаад байна ямар зоолоо та. Ой, энэ яа, энэ даймонд оллоо. Айл. Химлэн. Хим. Энэ чинь. Итгүй нэг л даймонд бас. За намайг алах байх хайрын юм гинэ. Ие хүүрэ. Иш явахгүй мэнэ. Иш. Гүн алчих юмс шууд алаад байц. Энэ яасан ядаргаатай юм бэ? Ядар залгаад. Хөлгийн шиг ууж гарыг. Ха.
Хоёр доош явах уу? А, яасан? Тэр хүн байна. Хүн байна. Аа, нэ. Энэ яаж? Тэнхтээд тагаар. Хэлгэж. Харанхуй байлаа за доош явах юм. Айлгацгаа. Харанхуй байлаа за доош явах. Ну мод авсан чи. Надад мод юу ч авахгүй. Мод зөндө байгаа. Би бэлэн. Аа. Би бэлэн явж идэг штт. Одоо ингээд явж байхад л харагдах хэвээр байна. Дөрөв зүгээ хар да. Дөрөв зүгээ хараа хараа даатлаа хараа. Масаа. Good night. Харч хийчих юмсан. Надад ганц л толчих. Надад зөндөө. Энэ хүмүүс яагаад яг их дараа дахиж хийх юм уу? Хитүүл болч 1 2 3 4 5 8 болоо. 8. Дахин шүү хүмүүсээ байж байгаарай. Спик үүтэй. Хой агастай, сүртэй агастай. Гурван тийми дөрвөн хүн байгаа юм шиг тийж ойлгох юм нэг. Дөрвөн нэг нь өгсөн биз дээ. Хоёр хүн өгсөн шүү дээ. Аа тий хоёр хүн өгсөн шүү. Тэгэхээр одоо хоёр төлцсөн. Иргэн төрн харж байна чи. Та шамд найдаа шүү. Чи бас шигтлээд байгаа. Сатал чи шигтэлсэн ч юм уу. Хөөе. Кампус өгч хөө. Хм. Кампус өгч. Тоож гэнэ. За за энэ 12 минут дуусаар болох уу эсвэл за 10 минут тоож өгч хөө. Үгүй нэг хүнээ хайдаг хайж болдог байхгүй. Хүнээ хайж болдог байхгүй. Хүн болгоно лууж өгч хөө. Эч та. Тийш нэг нэм тавьчихлаа. Миний маш их шүү. Биш болоо. Хий юм харж эхэлж байгаа юм бах та. Гэв би нэл арах хэрэгтэй. За ороод ир. Арчаад ир би чам болж. Арчаад ир би. Гүрич. 10 минутын дээр өгүүл тэгээд би шууд тэр үнийн компасаараа хайр. Нэг уулын тусгай автээс ихсэн чи. Тэр нь өнөөдөр орж иртвэ. Ийл өөрөө зөвцөлөцсөн. Нэгэрлийн хэд дээр явчих. 44 дээр. Тайм тайда. Кампус цоотте арын лед лед дээр таран шүү. Yes. Энд тарч асаацсан. Энд хүм бай. Ямар ядрагатай залах. Ком гэнэ. Ам хараад байгаа юм байна. Аа биш юм. Айн тарч биш ээ ёо яг айх. Сотлаж байна. Хин би. Чи. Би арч нь биш тийм ээ. Өлөө би. Яс би. Заха. Банда хийчихвэл гараагүй. F хит дээр 36 доош байгаа. E-ийн 36 дээр юм. F-ийн бүрэнд. Аа. Факшн ярьсаар аа. Түгүү.
Армур болсон биш үү? Гив хүрлээ. Компас. Нэг. Тэ би ч амд үгүй цай. Миний инвентор дүрч. Хийхэн амьд байна. Нада компас өгч. Оруулаа юм биш. Ойлоо алдсан юм шүү. Чи хагас таага юм биш. Шийтэлж хэвлээ. Надаа компас өгч. Яаж хийх юм бэ? Нөгөө нэг зомбиний мах шүү дээ. Тэр нэгээр. Ишээ гэж чинь. Ишээ цаач. Яг ишээ цаагаад. Хүрээд. Энэ дэше гарч байгаа яач. Хогч нь хин цусаа өргөсөн. Тэл өгсөн шүү дээ last tail гэж тийм. Аа. Тэр ч хэрэггүй байсан л да. Миний цусдгээд юу юм бэ? Тэр чинь угаасаа хүн болгонд өгдөг юм байхгүй. За яа. Надаа юу пик байдаг яах вэ? Цаг пик вэ нөө? Эшт. Тонэш. Шин мэт. Явах юм уу? Алуулах байх та. Нэг гүн юм чи явчих. Яс явчих. Нэчих нэч. Ишээ ишээ ишээ. Зомбиг аах юм ах нэр. Чи зомбиг бол тахид. Миний хойно байна уу? За. Ишээ ор, ишээ ор. Хүрэт. Шифтлээд хийж байгаа ах. Үнэн за дэмий мэ. Үнэн үнэн. Би нэг нэм та гарч ийн. Хитээ захаар. Хитий намайг хараад байна. Хараа юм байна. За. Ишээ ор, ишээ ор. Гүлээ биш шүү. Ноо гүлээ дүү. Чамд юу нэ? Rotten fish нэ. Яасан? Оноо гүйс. Нэг цусны тал. Энэ зогсчих шиг л боллоо та. Ой, хэч. Ой, яг энд байна. Яг энд орой. Яг энд орой. Юуси хийл хийл хуцаад чи нэг ухцээ надад пик надад пик байхгүй яг энэ доор л заагаад яг наа чи заагаад яваад нэм таг харуул хэлээр яв яв гэрэл өгдөө юм чарах одоо заахаа болчихлоо за гэрэл хийлээ гэрэл хийлээ тэрэг бүрээ. Тэгт. Нэм таг яж байгаа тарахгүй. Би зомби алчвал бол махын аваад. Би гараад нэг зомби алчихъя заяа. Тас өглөд болчихсон л та. Йоо. Эндермен яж захтай айд сэргээд. Үтэн зам. Алц. Хоёр мах алцлаа.
Яг энэ доор цаг. Яг наад таарч. Чи тааш ухсан уу? Ухчихаа. Ухчихна. Надад гэрэл хэрэгтэй. Чамайг заагаад байгаа юм болов уу? Үгүй ээ. Хэрэгтэй. Өөрийнх нь багийн үнэг таа. Энэ юусэн хүмүүс ямар дэгчээрт хүлээж байна. Бичтэр хүн ард чинь бичтэй зогсоод. Ой, гэрэл яач вэ? Бэж, чи зүгээр ухаал байж. Өөртөө нэг пикээ гээд хичиж юм. Одоо үйн дөрт байсан. Надаа юу байхгүй болсон. Мод байхгүй. Би идлээ шүү. Хайлмаа. Зүгээр юм чинь. А, би харсан. Таны. Яг доор. Чигтлэр. Алч. Зөвл заад юм байна. Яг цэгт орчсон байсан. Яг юм идэж гин үү чи? А энэ. Алтан идсэн шүү. Зүгээр шууд ээ. Чи. Йоо. Чи. Ялцлаа хоёлаа. Йоо.